Асаргаан тийш гэдэг зөвхөн хөл гар нь хөдөлдөггүй, хэвтэрт байдаг хүмүүс байдаг гэж та нар боддог уу үгүй байхгүй да. Асаргаанд чинь одоо жишээлбэл би өнөөдөр ямар хоол идэх үү, юу өмсөх вэ гэдгээ огт мэдэхгүй. Оюуны хувьд одоо оюуны бэрхшээлтэй. За бие дааж өөрөө өөрийнхөө амьдралын бүх юм дээр шийдвэр гаргаж чадахгүй. Бие засах, идэх, уу, хоолнд бүх юмаа зарцуулж чадахгүй. Гэхдээ харахад босоо явж сууж чадах хүмүүс ч гэсэн энэ ангилалд ороод ингээд шаарддаг байхгүй юу? За тэгвэл асаргааны мөнгө гэдгийг ярья л да. За асаргаагаар чинь тэр өвдсөн нэг хүн болон тэрийг асарч байгаа хүн хоёрын одоо орлого болж байгаа гэсэн үг. За хүн ямар хүн асаргаа хэрэгтэй гэхээр байнгын эм уудаг хүмүүс л байгаа. Гэтэл зөвхөн унаж татдаг одоо өвчтөй хүмүүсийн асуудал байна да тий. Одоо эпилепси дээр гэхэд оруулж ирж байгаа эм нь олдохгүй. За тэгээ олдохгүй болохоор бөөн юм болж өөрөө мөнгөөр авахлаар нөгөө даатгалынх нь Монгол улсад бүртгэлтэй мөртлөө эмийн жагсаалтанд байхгүй. А тэгээ яагаад энэ эмнүүд нь байхгүй байна гэхээр ашиггүй гээд оруулж ирдэггүй эмийн компаниуд. За хэрвээ ийм юм бол энэ жижигхэн хүн ам зураас энэ эмээ жишээлбэл төр өөрөө аваад явцдаг бодлого хэрэгтэй. Энийг бодлого гэж хэлнэ тий. За нөгөө талд асаргааны мөнгийг 6% нэмнэ. Ер нь тэтгэмжийн мөнгийг 6% нэмнэ гэж байгаа. Хамгийн бага дүнтэй 302 мянган төгрөгийн одоо хэмжээтэй тэтгэмж бол 6% нэмэгдэхээр 400 мянга хүрэхгүй. Амжиргааны баталгаажих доод түвшинд ч хүрэхгүй. Тэгэхээр хүн асруулаад нөгөөт нь асарч амьдрна гэдэг чинь идэх уух хоол унд, орон байрны асуудал, эмний асуудал, эдэлж хэрэглэж байгаа таяг тэр хэрэгсэл хүртэл нийлээд ингээд асаргааны цогц үйлчилгээд байхгүй юу? Дээрээс нь асарч байгаа хүн өөрөө ямар ч нэгэн хамгаалал баталгаа байхгүй. Ингээд ийм асуудал байгаа учраас нэг удаа жагсаж гарч ирэхээр нэг шүл шиг юм ингэж өгчдөг те. За тэгээд бид нар ингээд төр нэг иймэрхүү одоогийн байгаа бодлого чинь ингэж байгаа байхгүй. Яг ингээд тэр хүмүүсийг үхүүлэхгүй амь зогоосон юм бол байлгаад байгаа. Гэхдээ бас яг бүрэн амьдруулж чадахгүй, хөл дээр нь бол босгохгүй ийм байгаад байгаа. Тэгэхээр бодлого хаашаа чиглэх ёстой гэхээр хөл дээр нь босгох ёстой байхгүй. Хөл дээр нь босгоод авчвал асарж байгаа хүн өөрөө ачаалалгүй болоод ажиллаа хийдэг болно. Асруулж байгаа хүн өөрийгөө аваа явдаг байхгүй. Тэгэхээр асаргааны мөнгө гэдгийн цаана мөнгөн бус дэмжлэг хэрэгтэй. Тэрэн дээр чинь нөгөө хөдөлмөр засал хэрэгтэй, сэргээн засал хэрэгтэй, нийгмийн ажил хэрэгтэй байхгүй да. Сэтгэл зүйч ч гэсэн хэрэгтэй байхгүй. Энийг л бодлогын хувьд ингээ хийгээд өгөөч гээд ярихлаар манай сангийн яамны зардал улсын төсөв дээр ороогүй гэж яриад байгаа болохоор би өнөөдөр зардлын ангилал гэдэг юм яриад байгаамаа.